Nós do Triângulo Mestre. Шатар сайдын мэдээлэл сонсон уу? Онцгой байдал болон хамгаалалт хэлийн зөвхөн хүмүүсийг одоо 100% амарлаа. Эрүүл мэндийн байгууллагын 90 орчим хувь амарлаа. Төрийн байгууллагуудын 70 орчим хувьтай байна. Цаашлаа 7 сарын 1 гэхэд нийт хүн амынхаа 60% бол амруулаа дууснаа гэсэн юм бод явж байгаа юм байна. Тэгэхээр та бүхэн маань нэг юм хэлж ирсэн, ерөнхий сайд хэлж ирсэн энэ 20 цаг тогтоохтой сануулга өгнө. Нуглаа гаргахгүй. Хүн суртлахгүй дөрвөн шуурхай ажиллана гэдээсэн. Энэ Баянзүрх дүүргийн 26 дугаар хоолоор яагаад ямар ч юм хэллэхгүйгээр хар үрээр ингээд гинт торой зэрэг тогтоочихго. Тэгээ эн чи яагаад ийм олон хоног 5 хоног тогтоочихго. Энд чинь 36 мянган хүн байгаа шүү дээ. Тэгээ бас нэг боломжийн амьдралтай бас нэг хорой зэрийнхээ дэгнэг барьа явуучих ийм хэмжээний ухамсартай хүмүүс ингээд байгаа шүү дээ. Тэгээ дээрэс нь энэ дээр чи яваа чи 20 зэрэг тогтоочоо тэр оргил худалдааны төв тэр монос фармаар юм уу одоо бүгд нь хаагаа хийчихэ. Гараад юм авч үүсгүүлж болохгүй, хүнсний дэлгүүр орж болохгүй. Тэгээ явахаар одоо төврийн өвж юм авах юм ааши. Тэгээ иргэд нэг жоохон тортой хүнс мөнс аваад ороод ирэхээр нөгөө тортой хүнсийг шалгаад авах юм. Тэгээ гэртээ аваад орж байгаа тортой хүнсэн дотроо мэдээж ковид тэгээд орохгүй бол тодорхой шүү дээ. Яагаад ийм сонин нуглаа гаргаад байна вэ? Энэ хин хаанаас хин хийгээд байгаа юм бэ? Энийг та нэг онцгой анхаарал даа аваач. Худалдаа өгнө үйлчлэгнийхэн төвийг нээхгүй, тэгээд иргэдээ хорьчих. Тэгээ хатуу хөлөөрөө тогтоочихо, тэгээ гаргахчих, оруулахчих. Ингээд байхаар чи яаж энийг бүхнэхгүй яах вэ? Дээрэс надад иргэнт чи нэг асуудал ярьж байна. Хорооны засаг даргаыг солих гэж 20 цаг тогтоосон гэж. Энийгээ та бас хариулж өгөө. Нөгөө инкс сарын сүүлэл яасан бэ? Эндээс чи ковид алдагдсан. Эдгээр та хариусах тооцсон уугүй юу? Өчигдөр та бас мэдээлж ийм хөсвүүдийн асуудал байна. Энэ хөсвүүд чи одоо бол болохоо байл. Даган сонгохтой хүүтэн хүн хөвтөх нөхцөлгүй, эрүүл ахын наацхан шаардлага ангахгүй. Дээрэс нь тэгээ хүний шинжилгээ солидог боллоо шүү дээ. Энд дээр ямар хариуцлага тооцох вэ? Ийм асуудлуудыг та надад нэг хариулт өгөөч. За, шатар сайд амарсайх хариулъя. За, хэсэгчлсэн 20 цаг тогтоохтой өрчилж мэдэгддэг байх. Иргэдэд бас одоо мэдээллийн хангалттай өргөдөг байх үүрэг чиглэл дөрвөн журмууд нь байгаа. 26 дугаар хороотой холбоотой асуудал дээр бас өрчилж мэдэгдсэн гэж байгаа боловч бас мэдээлэл дутуу өрсөн асуудал байна. За, зарим одоо шачаатны ажилтан албан гаргач нь бол мэдгэтгэхэр иргэд зугатаачт юм а гэдэг ийм одоо сонин зүйл ярьж байгаа учраас тийм зэрлэг одоо галмад бүдүүлэг байдлаар асуудал хандаж болохгүй. Дүрм журмаа ягштал мөрдөө иргэдэд мэдээлэл ханг гэдэг асуудал шаардлага тавьж байгаа. За, шаардлагатай зохион байгуулалтыг хийж ажиллаж байна. Энэ дээр бас зарим шатнд алдаа гарсан. За, тортой хүнс шалгаж барьж байгаа асуудал байж болохгүй. Энэ бол цэвэр нуглаа. Ийм л асуудлуудыг бид шачаатанд гаргахгүй гэж асуудалд хандж байгаа. Тийм учраас ийм асуудлыг одоо хариуцлага тооцох асуудал цаашаа үргэлжлэж явна. Худалдаа үйлчлэгээ эмийн сан, эмнэлэг эрүүл мэндийн байгууллагууд бүгд хэвийн үйл ажиллагаа явуулах ёстой. Альч байгууллагыг хинч хаах хэрэггүй. Ажиллаулж байгаа хүмүүс ч одоо бас үйлдэл холбоотой мэдээлэлээ солилцож үйл ажиллагааг хэвийн явуулах тал дээр орон нутгийн удирдлагууд анхаарч ажиллах ёстой. За, дөрөв би хэлсэн шат шатны байгууллагууд орон нутг нийслэл дүүрэгт тухайн орчныхоо эрсдлийн үнэлгээг хийж хэсэгчилсэн одоо арга хэмжээ авна. Гэхдээ иргэдийн мэдээлэлээр хангаж зохион байгуулалтаар хангаж бүх шатанд ойлголцын зөрүүгөө ажиллах ёстой гэдэг ийм Улсын онцгой комиссийн дагын тушаалд тогтоол гарсан. За, энэ хооронд хорооны засаг даргаыг солисон явдал бас гарсан байна. Энд улс төрийн агуулгаар, улс төрийн зорилгоор хандаж болохгүй. Ийм асуудалд бол бид одоо ямар цаг үед байгаа вүлээ, ямар өрсөлттэй байгаа вүлээ, хин ямар үүрэг хариуцлагатай байгаа гэдгээ мэдсээр байжээж нэг хэсэг нь улс төржүүл нөгөө хэсэг нь ийм одоо хариуцлагагүй шийдвэр гаргаж байгаа дээр бид бас одоо асуудлыг ярьж байгаа. За, шинжилгээний хариу иргэдийн одоо өмнөөс өгч байгаа хүсвүүтийн зарим ажилтан албан хаагчдээ мянган мянган эмч сувилагч. Их хамглан гишүүнд нэг минут нэмж өгье. Асуултаа тодруулъя. Ямс өрөнгөө их хамглан. Улсын онцгой хүмүүсийн дарга. Энэ хүнсний худалдааны төв эмийн сан мангад нээн гэдэг. Наад оргил худалдааны төв шаалттай байна шүү дээ. Тэндээс гол тэр инканто 1 2 3 инканто таавар тэр баян голынхын чинь ирж авдаг байхгүй юу? Дүмжин гаргахын чинь. Тэгэхээр наа чи одоо хаалттай байна нэгд. Тэгээ нөгөө ажлын үйлдэлд одоо ийм хангахдах ёстой, дор дороо хийх ёстой гэдэг энэ байхгүй. Шалгаж байгаа нь үнэн та одоо тэр хүмүүсээс очиж асуугаа.
Тэгээ ингээ энэ үеэр ингээ улс төржүүлээд иргэдийг ухамдуулаад ийм байдлуудыг бол та шатарт нь авах арга хэмжээ авмаар байна. Нөгөө инг сарын сувлэл та тодруулж өгөөч. Энэ хөсвөт хоёроо та тодруулж өгөөч. За, асуултанд хариуллаа шатарсаад. За, инг сарын сувлэл ингээс сувлэлээ санх халдвар алдагдсан байдаг. Мэргэжлийн ялтын зарим албан тушаалтнуудтай холбоотой хариуцлагын асуудал байдаг. Цаана нь олон хүндрэлтэй асуудал байдаг. Инг сарын сувлэл тэрбум 300 сая төгрөгийг үндсэндээ тусгаарлах байрны зардал гэж авсан байдаг. Гэсэн хэдий халдвар хамгааллаа сахиагүй асуудал үүссэн. Тэр энэ хүмүүст хариуцлага тооцож байгаа. Тооцох үүрэг даалгаврыг мэргэжлийн ялтын газар холбогдох байгууллагад өгч байгаа. За мөн хөсвүүдтэй мянган мянган эмч сувлэгч эмнэлгийн ажилчид өдөр шөнөгүй ажилдаг, наан нь хариуцлагагүй, үүргээ ухамсарлаагүй зарим нэг албан тушаалтнуудын хариуцлагагүй байдлаас болж хүний нэр дээр шинжилгээ авдаг, тэр нь эерэг байдаг, дээрээс нь өөрөө өөрсдийнхөө шинжилгээг авдаг ийм одоо тохиолдлууд гарч байгаа учраас энэ салбарт бас одоо анхаарч ажиллах зайлшгүй шаардлага байна. Хариуцлагын бас авч хэрэгжүүлэх үүднээс прокурор цагдаа эргэн цагдаатай хамтарсан ажлын хэсэг байгуулж өнөөдрөөс орж байгаа. За одоо танхимаас оюун чимэг гишүүн асуулт асуув.